За тэгэхээр бид нар өнөөдөр техник спортын төвдөр ирээд хоёр төрлийн буудлага хийж үзэх гэж байгаа. Урт бооны төрөл болон гар буу, богино буу. Тэгээ манай баг батарей руби хоёрын баг ингээд хоёр баг болж байгаа өрсөлдөж байгаа. Тэгээ манай болын ажилчид, болын ахын төс маань битэрдэр бид хоёр баг дээр хуваагдах байгаа. За тэгэхээр буудлагын спортоор хичээлгээд юу шаардлагатай? Тэгээ хаанаас эхлэх үг зэрэг мэдээллийг бид нар та бүхэнд өгөх болно. Тэгээ дээрэс нь залуучуудыг зөв боловсон цагаа өнгөрүүлэх нэг газрыг бид нар өнөөдөр танилцуулж байгаа шүү. Тийм тэгээд ер нь яг хийм буудлагыг сонирхож байгаа хүмүүс ч гэсэн маш гоё дугаар болно гэдэгт итгэлтэй байна. Тэгээд залуучууд манаас хийх юм олдох байх гэлтгүүгээд бас хотод маань хийх зүйл зөндөө байдгийг болтой бид бүхэн та бүхэнд үзүүлэх хичээж байгаа шүү. За тэгээ бидэнтэй цуг байгаарай. Баярлалаа. Энэ бол болтуур. Энэ бол болтуур. Яг заяач надад нэг юм хэлсэн. Хаягийн сайн хүмүүст хэлээрэй гэдэгсэн. Гэтэ тэрийг төгсгөлтөн гэсэн. Баярлалаа. Цуг байх юм бол зөндөө мэдээлэлтэй болох юм. Тэгэхээр махан эсвэл цуг байх нь бол volto. За бүгд нүнэгч өнөртэй адилхан болох бай. Хайч суу таа. За Монголд хөгжиж байгаа бусад спортуудтай харьцуулахад яг буудлагын спортоор хичээлж байгаа хэрэг залуус байдаг вэ? Бус спортыг бол буудлах цөөхөө. Сакс, волейбол гээд бүх спортууд бол хамаагүй цөөх. Яг гэх юм бол нэг айгүй материалын бааз их шаарддаг. Тийм. Тийм, хурдсан утс. Тэгээд нөгөө нэг байр талбаас ахуулаад ерөөс Улаанбаатар хотод ерөөс хоёрхан тэр байх жишээний одоо саксыг бол зөвхөн дурын залруугаа орчин болол чинь жодо бүхий бас нэг бүх зааланд орол хийчихдэг. Тэгээд эднэрт янз бүрийн тим нэг боо хувцас гэсэн нэг хэрэглэл нэх шаарддаггүй болохоор зэрэг бус спорт харьцан угааг байдаг шүүх. Манайх ч болохоор хэрэглэл ихтэй болохоор жоох цөөхөн талтай. Ер нь ингэж дэмжиж ажилладаг байгууллагууд ч юм уу ивент тэгдэг хүмүүс ирнэ хэрэг гарч ирдэг вэ? Нийт тамирчдын масын хувьд бол бүр хамаагүй бага. Мэдээж нөгөө Азийн наадмын аварга маварга ч юм уу эсвэл дэлхийн аварга ч юм уу тийм Азийн аварга маварга ч юм уу тиймэрхүү тамирчдын гал ивент тэгсэн компаниуд яг уу мэрс ирэл гарч ирсэн тийм. Нэг юм амар сонирхолтой санагдлаа. Хамгийн сүүлийн асуултыг асуужээ. Хамгийн залуу хичээлж байгаа хүүхэд хэдэн настай вэ? Бас хамгийн одоо хөгшин нь хэдтэй вэ? Өнгөрсөн жилийн өсвөрийн одоо хүүхдийн наадам болсон. Монгол улсын. Тэрүүгээр 11 настай лөө 12 настай нөх хөвсгөлийн хүүхэд орсон. Спортын мастер цол бас биелүүлсэн байсан. Аа тий. Хамгийн хөгшин гэх юм бол манай Цэрэн Дондуга, Цэрэн Долгор гэдэг 70 гаруй насны, 80 гаруй насны хөгшчөл байнагаа. Ази маструудыг ноёлдог тий. За цэцэх гоё юм байна уу? Баярлаа. Тэгвэл волтыг үзчих үзэгчлээ бас буудлын спортыг хийх зүйлмээ айгуу тийм. Ой спорт хэрэг өөр буудж үзчихээ даа сэтгэлтэй хэлээ. Бас маска асуу зүйл тий. Яг буудж үзчихээ даа яг ямар гэсэн хэлээ тий та бохон. Дэвчлээтэй хөлийстэй үзээрэй. За тэгэхээр нүг сая гутлын наарсан уу гэд асуусан тий. Тэр гутл нь бас зориултын гутл уу? Тийм нэг хавтгай болтой. Найхаас жоохон найгалт багсаад. Түнд анзаарахдгаар ууршаа найгалтыг багсаах. Тэр нь шагаагаар юм бас байдаг. Тэгээ дээрэс нь нүг хөл дээр бас маш удаан зогсох шаардлагатай спорт тий. Тийм мэдээж нэг зогсвол нэгээс хоёр цаг зогтолтой зогсох. Нэг хувцыг яг бүрэн бүтээхэд ойролцоогоор хэр уддаг бол урлахад гэх юм мэдгүй дэр энэ. Мэдээгүй Монголд байхгүй. Эдгээр ерөөсөө дандаа нэг бол Солонгосоос, нэг бол Герман, эсвэл Энэтхэг гурван орноос орж ирдэг. Ер нь ойролцоогоор хідээс хідэн насны орчим хүмүүс хичээлж байна. Нас хамаарахгүй. Энэ нэг тийм биеийн яг тэр хүчний биш. Ер нь жоох оюуны төлөв болсон нас л хамаарахгүй. Гэхдээ яг хичээлж эхлэхэд бол ер нь хамгийн сайн зөв цогцох нас бол нэг 13 дөрвөн наснаас эхлэх зүгээр. Гэхдээ нэг 2 жилийн өмнө хамгийн бага хүүхэд 10 настай хүүхэд ороод спортын мастер болчихсон. Тэгэхээр ер нь аль болох эрт хичээлж эхлүүл сайн уу те? Буудлахны хоройтох нас бол асууя. Тийм. Хараа бас юм. Хараа яг уу цохлон цохол. Гэхдээ энэ чинь санаас нэг юм стандарт өөрөө нүдэнд нь тааруулсан тийм нүдний шил хийчих нь. Тэгээд Олимпиа авраг биен дээр хүртэл хасах 7 молоо харагдаж байдаг. Энэ та ингэж санагдлаа л та. Ийм айгүй юм. Тайвшруулдаг тийм бэлсгэл хийж байгаа юм шиг нэг юм.
гоё санагдлаа. Тэг ер нь юу тийм юм. Тэгвэл. Танч манай кайд таарах хופцолцсонгүй тэг бүдүүн болгохгүй. Ямарсан буудаад үзье. Тэг бодол тэр байх нөө хари. Тэрс ялч үний ялч учны орчлоо очлоо би. Тэгэд энэ талбай болохоор ингээд 50 метрийн аюу гэсэн шүү. Яг бидний яг одоо энэ байрлаж байгаа гэсэн болохоор 50 метрийн буудлагын зал юм байна. Эхлээд хэдүүлээ тэр 10 метрхоор буудаж үтсчээ. Тэгээд ийшээ орж ирээд бас эргээд үргэлжлүүлэх болно. Буудад энэ нөгөө спортын буу болохоор зэрэг янз бүрийн тим нэг дур мөрөн багхгүй татдаг, ойртуулдаг дур багхгүй. Диоптер хараагаар харна. Тэгээд тэр цэгийн хараагаар харж буудна. Баруун нүдэд тулгаж аваачихад ийшээгээ энэ хараа нэг коридороор нарийн за. Энийг овооны гадуурх цайгийн жигт хараад энэ бууны урд байгаа тэр бүрэн хий хэсгийг болохоор бууны овоог нь тэр овоог байны гадна талаар бас мөн жигт харсан. Гурван цагирган дүрсийг жигт харж ич манийхаа голт онхоога. За тэгээ ихлэ буудах юм тамирчин маань өөрөө зүв зогсолтой ихлэд олж дараа нь буугаар гарч явна. За энэ зогсол нь болохоор зэрэг өөрөө цээж буй биеийн хэсэг яг энэ эсрэгтлийн хантаага ингээд параллел шахах өөдөөс нь харахаар зөвхөн толгойн гэж ирэх эргэж буудахлаа төсөөлөд. За хөлтөө мөрний хэмжээс жоохон том. Тэгээ хөлс нь хоорондоо параллел гадагшаа гიშгэж мшигхгүйгээр ер нь бүхлээр зүгээр стандарт зааж байгаа. Цаашаа хүмүүс бол яхаа өөрчлөлт хамжт өөр болох юм. Тэгээ ихний стандартсан болохоор зэрэг параллел зогсоно. Гадагшаа ингэж мөнгө зогсохгүй, дотогшоо зогсохгүй. Тэгээ зүүн хөлний урд үзүр нь шнэ. Зүүн хөлний урд үзрээс баруун хөлний урд үзүр нь 2-3 орчим хаа. Солгоон бол яхаа солгоо буудаж болно. Гэхдээ өмнө буу барьж үзээг бол шууд баруун бариад буудна. Манай нөгөө Азийн наадмын авраг, Азийн наадмын рекордч нөгөө нандин зай маань солгоо баг. Бас баруун буудаг. Я. Ийшээ харж байгаа. За. За. Үй. За, бууга өрөхөөс өмнө энэ голын хоёр хурууг шүү дээ. Удаад энэ хуруунд дэр тав. Ингиж тав. Ингиж туулаад өрөг. За, харагдаж байна уу? За, тэгээ миний хурууг харж байна уу? За тэгэхээр зөв энэ нарийнхан харагдж байгаа энэ коридор зай байна штэ. Энэ зайг нь уртлын овооны гадуур зайгийн жигт харна. Жигт харна. Овооны гадуураа, овооны голоор юм шиг үү? Энэ овооны гадуур харагдж байгаа зайнууд байна штэ. Эдгэр нь жигт багхгүй. Нэг тал руугаа шахацсан биш. Тэр энэ дүрс маань яг энэ чиний харагдж байгаа нарийнхан коридорын голт нь байх байхгүй. Тэгээ энэ овоогоо болохоор тэр байна их төрлөө голт нь шүү. Тэгээ гурван бүрэг хий дүрс болно. За Бохонд болохоор зэрэг эхлээд нэг 40-60 грамм орчим жинтэйгээр нэг хий явуулт гэж байгаа буудалд явуулдаггүй. Тэр яваад тусны дараагаар өөрийнх нь гохон 120-160 грамм үжиж хөдлөн хөдлөн. За. За эхлээд гох буул гэж үзье. За та. Зүйл. Тийм огцон дарахгүй. Удаан дарахгүй. Зөөлн жигд хурдаар, дундаж хурдаар. Нэг дарна гэсэн үг. Я. За, энэ дээр тавьчаа. Биер үтэхгүй. Бүтэн үтэн байхгүй. За, энэ замгаа нэг баруун гараараа. Замгаа нэгэд энийг дээш нэ. Нэ, хашин бат. Аа, за. За. Хин бууны маань сум маань болохоор зэрэг нэг тал нь битүү байдаг. Нэг тал нь онгорхоо байдаг. Ягаад онгорхоо нэхэр энэ онгорхоо дүрслөө ингэж агаар үлээж ороод төрж гарах зорилготой болохоор зэрэг энэ нэг онгорхоо нөх юм. Хойш нь харуул энэ бууныхаа гол зам дээр зүгээр тавина. Харснаа. За, үүний дараагаар зам хаасны дараагаар за ингээд буутахад бэлэн болж байгаа юм аа.
За, сабуу сая урт буугарч үзлээ. Гар буугарч үзлээ. Ямар байна? Тэг, ерөнхийдөө бол юу аим сонирхолтой юм байна. Тэгээд хүүхдүүдээ ирд тоглоорой гэж хэлж байна. Тэгтээ аим гоё юм байна. Амар гоё юм байна. Урт буун дээр би эхлээд төрсөлтөн дээр аягүй сайн бодсон чинь. Яг үнцэн дээр мурдсан дээр жоохон муу бодоод сүүлийн ураа сайн бодоод тэгээд 8 оноос. Тэгээ манай Алтай сая 10 оноос 1 буудлын дээр 9.6 оно хамгийн дээд амжилттай. Тэгэхээр баяр үргэн. За баярлалаа. Тэгээд бөнг мөнгө аягүй гоё юм байна. Тэгээд жоохон уг нь бол буутахад гоё мөртлөө жоохон ингэдэг юм. Амар их юу гэх юм. Тэнцвэрийн аль нь илүү чанга таалагдсан? Бөнг нь гоё. Бөнг нь гоё. Тийм, карбон аягүй гоё. За ингээ болтурын 2 дахь дугаар та бүхэндээ Техник спортын төв клубээс хурж дууслаа. Ее! Ее! За хит гэдэг вэ? Юу? Ирж цугалах гэж. Яг нэ. Сургалтын төлбөр хэд вэ? Сургалтын төлбөр энэ чи бүх багш нар гэрээт болохоор зэрэг сургалтын төлбөр багш болохоо бүрийн ондоо өөр өөр байдаг тийм. Цугалт хэд вэ? Ойролцоогоос нэг 80,000-аас 120,000 хорд. Тийм. Зүгээр найзуудаа бас хичээлээ гэж та бүхнийг уриалмаар байна. Тэ? Тэгээ нэг удаа гих гэж бас байгаа юм. Тийм зүгээр найз нөхдөөрөө альбом байгуулгаараа ажилтнаараа ирж мэрж буудаж болно тий. Одоо нэг хүн дангаараа ирэх юм бол манайх энэ чинь нэг зогсоолын бууны төлбөргээ цагийн 100,000 төгрөг авдаг. А олоолаа ингэдэг нэг байгуулгын болоороо тэмцээн оролттой болох юм бол цаанаас нь хүний тоогоор бас тарифтай байна тий. Тий. Нэг дахь тугаар. Нэг цагийн хугацаанд сум нь хамаагүй тий. Сум өөрөөсөө авна. А бас нөгөө. Тий. Хэдэн сум нь хэдэн төгрөг байна? За тэр нь яг одоо энэ клуб шинээр нэгдсэн болохоор тэр тариф нь одоо сайн мэдэхгүй байна. Тэгээ тэрнээс гадна энд яг хідэн төрөл байгаа вэ? Сая бид нэг урт бооны төрөл, карбоны төрөл яасан тий. Тэрнээс гадна өөр ямар ямар төрлүүд байгаа вэ? За манай техник спортын төг клубдэр болохоор зэрэг карбо, урт боо, тэгээ биатлон гэсэн 3 төрөл хичээлж байгаа тий. Тэгээд одоо зуны хугацаанд авах юм бол манайх нэг дор 8, 6, 14, 24, 34 60 хүн зэрэг хичээлэх боломжтой. Зуны цагаар. Аа тэгээ өвлийн цагаар 30 гаруй хүмүүс зэрэг хичээлэх боломжтой. Тий, нэг дор. За тэгээд манайхан бас хөдөлсөж бас найз нөхдөдөө бас спорт хичээлээрээ тэгээ яасан бэ? Хаа там бэ? Оо юу нэ? Оо хүн байсан юм уу? Sorry. За тэгээ манайхан гоё бас буудлагаар хичээлээ гэж өгөөл. Найз нөхдөдөө бас гоё хоорондоо өсөлтөөд бас чаленж хийгээрэй гэж та бүхнийгээ сүсмээр энэ тэгээд бидэнтэй байсан. Холбогдох тугаар. Миний тугаар. Амаг амаг. 8815 2167. 8815 2167. Хайк. Хайк одоо хаан улд үүрэг. Энийг одоо нэг гурвалжингийн гүүрний урд талд. Эхний автобусны буудал өнгөрөө, хоёр дахь автобусны буудлаар баруун эргээд. Юу чи тэрийг нь гоё мапаар ингээд дэлгэрэнгүй харуулчих тэхөө. Мап дээр ингээд локейшн заагаа. За бүгдээ дууссацгаая. Шин жилийн үдэш ширхэг цаг. Тэгээд бас өнөөдөр бид нэрийг энд урьж авчирсан Бат Охтох багш та бас баярлаа. Жиж болно. Шин жилийн үдэш ширхэг цасан хайлаад шин амжилтын эхлэл шин нантайгаа ирлээ. За тэгэхээр үнэхээр гоё гайхалтай газар бас бид нар өнөөдөр гайхалтай чөлөө цагаа өнгөрүүллээ. Тэгээд бүгдөө цагийг бас амар гоё хаппи өнгөрүүлж чадсан баг тий. Тэгээд сейфтиг нь амар гоё ингэж хангаж өгж байгаа нь амар гоё салгцсан. Тэгээд бууга ингэж барьж болохгүй шүү гэд зүгээр бүр ингэ секунд бүрийг ажиглаад ер нь бол жоохон аюултай шүү яд чадсан ингэ
хүн амтруу буудвал тэгсэн чинь бүр өртөөсөө тэх боломж олохгүй. За одоо ингэ шүү тэгэ шүү гэд тэр аюулгүй байдлыг хангаж байгаа нь бүр үнэхээр гоёла. Харилцаа нь амар гоё. Тэгээ орчин нь амар цэвэрхэн, уцнууд нь бүр амар кул. Сүлөтэй. Сүлөтэй. Тэгээ бас нэрэс нь дээр нэр бас дээрэс нь нэмж хэлэхэд бидний буудлах хийсэн танхим болохоор зөвхөн дид мастер болон мастрас дэш одоо дид мастрас дэш хүмүүс буудах хөстэй танхим юм байлээ. Тэгээд бид нар зүгээр ингээд бичлэг хийж байгаа болохоор давраа тэр өрөөнд нь орсон байгаа. Тэр анхан шатны хүмүүс олоо шал ондоо газраас эхэлсэн юм байл шүү. Тийм тэгээ бат тогтох багш бас амар сайн тайлбарлаж өгд юм байл амар ойлгомжтой. Тэр нь ал зүгээр за кино театруудыг муулаагүй шээ за гэхгүй. Гэхдээ орчин үед залуус яг ингээд цагаа зугаатай өнгөрүүлэн хэрэг дугуунаал кино үзнэ гэж хэлдэг штэ. Тэсэн чинь буудлагын газар ирэх юм ал амар кул санагдлаа. Ирээрээ гэж хүсье. Хүсье. Зураг авахулч бас болох амар гоё газартай юм байлээ. Тэгээ 1000 еврогийн хувц өмсч үнслээ. Өрөнд очих уу те. Баяртай. Дараа олцъя. Шинчлийн үүд.